Зүгээр нээрээ нэг мө жижигхэн нурсан болгосон жижигхэн гэрэл тавиал пик хүн. Холивны баяр гэж нэрээс үнэн сонирхолтой баяр юм аа. Яаж ийм олон хүн ирнэ гэж бодох юм бэ? Харин тийм хоёул ингээ баяжчихлаа шүү дээ. Баяжлаа, баяжлаа. Зоригтой юм, зоригтой хөдлөх хэрэгтэй залуучууд заа. Яг үнэн. Хөөе, засаа засаа. Одоо үеийн шинэ жилийн баяр гэсэн гоё зохион байгуулсан юу? Хэн гэнэ? А? Хэн гээд байгаа юм бэ? Засаа. Биш, би чамд нэг юм тайлбарж хэлье заа юу. За. Ээж аав маань уул нь намайг хурмас тэнгэрээс хур болон орж ийгээ гээд Цасаа гэдэг нэр өгсөн байхгүй юу? Тэгтэл чи намайг хурганы арын хоёр хөлний завсар байдаг Засаа гэдэг байна. Тийм биш те. Балиар юм би яснаа. Зээ зээгийнхээ учир оллоо чи. Найзыгаа дандаа муухай дуудаж ирсэн биш. Засаа те. Цасаа. Засаа. Цас. Цас. Оо, болчлоо. Болж л байна шүү дээ тэгээд. Болно шүү дээ. Цасаа. Оо, зөв. Уучлаарай найзыгаа. Зүгээр ээ, зүгээр. Засаа, тэр яах вэ? Аа. Хурдан хавар болоосой. Яах нь вэ? Сайхан адууны засаа итгэсэн те. Засаа. Чи өдөөд байгаа юм хааш юм. Тоглосон юм бэ. Тоглолцлоо юм шүү дээ. Найз нар данс тооцоогоо юу те зөө. Өө, сайн бүртгээрэй хөөе. Чи хурдан орж ирээрэй хөөе. За, би жоохон хүн харж байгаа оръё. Яа, ямар гоё шоу болов. Оо за. За, баяр хүргэе. Баярлалаа. Танилцъя, Банж. Засаа. Засаа. А, хурганы юу? Адууны. Аа. Тэ хөөрхөн нэр биш шүү дээ. Зогч. Йоо. Яг чамд таарсан. Доромжчих юм байна л та. Өш. Аа. Энэ уул нь Холливны баяр гэдэг чинь аймшгийн дүрд хувирдаг баяр байхгүй юу? Тэгээд Тэгсэн чинь чи яг хэн болцсон юм бэ? Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм гэдэг чи юу гэсэн үг юм? Хамгийн айдаг хүнээрээ хувцаслаж ирсэн ёстой. Уул нь чи зөв бодсон байна л да. Тэгээ би чамайг хэн болсон юм бэ л гэж асуугаад байна шүү дээ. Нагацах. Энэ ямар тэнэг гуйлгач бэ? Нагацхаас чи хэн айдیں? Би айдیں۔ Би айдیں۔ За за. Би айдیں۔ За за. Ямар аймаар гойж. Өш, чи юу болсон юм? Чи хараа мэдэхгүй байна уу? Яаж мэдтий? Карибын тэнгисийн дээрэм чи үзээгүй юу? Яана, чи одоо өөрийгөө Jack Sparrow гэх байгаа юм шиг үстэй аа? Үгүй. Тэгээ хэн? Тэгвэл Пороро юм. Пороро. За, тоглосон юм аа. Тийм. Орхоо. Өш дотор зөндөө охидууд байгаа үстэй. Охинтой танилцуулаад өгөөч. Хайр майраа ололдоо аа. Танилцуулаад. Энэ нэг нь ингээд хүрээд ирлээ шүү дээ. Байж л та. Байж. Та сайн уу? Холливны шоу зохион байгуулж байгаа босс нь. Аа. Танилцъя л да. Өш, чи яасан хөөрхөн охин бэ хөөе? Аа? Ярьж мэрч чаддаггүй юм уу? Засаа засаа. Солиорой дээ. Намайг засаа гэдэг. Энэ чи хүн биш юм шүү. Сүнс биш үү засаа? Яв яв. Энэ чи сүнс биш. Нагацахаа. Ээжээ, сүнс биш дээ. За, яаж харьдаг гэлээ? Үгүй, интернет хөрвүүлж. Йоо, ямар халуун юм бэ? Уучлаарай, такси. Оо, такси гэчлээ, уучлаарай. Ямар шижиг харагддээ би. Оо, хүй залуу. Машин байвал хүргээд өгч шүү дээ. Хүү. Бүр шижиг байна. Хаач ба. Хүй. Хүй залуу. Тий. Ээж амжихаар үхээч. Ичээр багтай баггүй шижиг үү ээжээр. За, бүжиглэё. Өнөөдрийн хойлын баяр үнэхээр гоё болж байна те, Дэлгэрмаа. Үе, хурлаа штэ. Юу, ямар гоё газар хүрээд ирэв яана. Би бүр баярлаад байх юм аа юу. Гоё байгаа штэ. Айгүй гоё байна нэт. Нэг өдөр ч гэсэн өөрийнхөөрөө гоё бай заа юу. Харин тийм ээ. Биш ээ, чи энэ үдшийн бүр хамгийн голлох нь байна. Хүн болгон чам руу хараад Ёо, ямар гоё юм бэ. Энжелийн хувцас чамд гоё харагдана гэж хэлээ сте. Баярлалаа найзаа. Зүгээр зүгээр. Хөөе, өнөөдөр штэ манай найз залуу надад сюрприз барьна гэсэн. Хүүе, ямар гоё юм бэ. Биш, найз нь чамайг танилцуулна заа яа. Тэгээрээ биш ээ. Найз нь яг ингээд чам шиг нэг гоё найз залуутай болчихвол тэрнтэйгээ сугадалцаад айгүй гоё явж явах юмсан. Аа. Удахгүй болно заа юм минь найз. Хүш энийг багийг байнга зүүх ёстой юм. Хүш байнга зүү штэ ээж. Ядаргаатай юм аа. Царайгаа нуух ёстой байхгүй юу? За. Бүжиглээ баярлалаа. За, тэгье. Өчөө боллоо. Найз охиныхоо бас чил хөөцөлдлөө. Энэ гарынхаа үзүүрээс ч бариулахгүй. Төмөр хатагтай гэдэг шиг ёстой. Аюултай хатуу охин байна, яах вэ? Найз нь явлаа. Яаж байгаа? Энэ баяр чинь надад таалагдахгүй. Аа. Тэгээд ч би сүнсүүд янз бүрийн юмд итгэдэг биш. Үгүй байж л байл та. Би чамд хэлээд байгаа шүү дээ. Чукагаа аваад манай юун дээр очив. Ахын амралтан дээр очив. Аа. Тэнд очиод найз нь бүгдийг төлбөрлөчихсөн ойлгосноо? Тэгээд бөгжөө өгөө та хоёр үерхээд их гоё юм болно ойлгосноо? Бөгжөө өгөхгүй маа гэт ядаж нэг чангахан тэврээд хацар дээр нь үнсчих юм бол энэ жилийн төлөвлөгөө биелэх гээд байна л та. Бүтэн жил дээр ямар сонин юм төлөвлөдөг байж чи. Тэгээд дараа жил уруул дээр нь үнсэл тэгэл жил жилээр ингээд төлөвлөөл явна л та. Тэгээд Одоо яг явсараа суухын юм цааш харж байгаа юм шүү чи. <laughs> Мэдэхгүй одоо яах юм байгаа. Аваад очив. За. За. Чи тэг юм бодчихсон байгаа юм уу? Бүгдийг тооцоолцсон. Чамайг нэг байтугай нилээ хэдэн удаа тэврээд үнссэн ойлгосноо? Баярлалаа. За. За. Салхитын эцсийн бодол мэдэж байгаа мэдэж байгаа. За магнаг аваад очих уу? Чукаг аваад магнаг авах шүү. За амжилт. Я. Сүнсүүд ч шиг. Энэ нөхөр ч харин зар зайдал авч ирээгүй юу? Наа доо доо доо. Яс гайгүй зэл байна. Танилцсан юм уу? Сайхан нэр юм билээ. Чи ийшээ ороод наад сүнсүүдрээ хийлдэ наад одоо хүн шиг байл да. Хэрвээ энд уйтгартай байвал би чамд санал тавья. Манай найз нар салхитын эцсийн буудалд манай ахын зуслан дээр очих гэж байгаа юм. Хамт очих уу? Яа яа яа. Балиар хүн бус хөдөлгөөн хийд юм байж. Энэ ч харин дажгүй өсгөө юу? Энтэй чи тав өсөөд байж. Хинэ? Аа дотор ямар халуун байна. Халуун байна. Хөөе хөө. Танай найз бүсгүй аль нь юм бэ? Тэр техник ажиж зогсны хөөрхөн багшуулан таасан бомбаас охин байсан. Тэр ихгүй юу? Хөөрхөн охин байж шүү. Тэрний хажууд их хөөрхөн охин байна. Тийм үү? Ааха. Би анзаарсангүй ямар охин байсан? Зассан шагай шиг биетэй. Зөв. Анжелийн хувцас өмссөн. Нүрээ ингээд гөгшин хүн шиг аймаар хувиргаад будсан. Би анзаараагүй шүү дээ. Хамт явж байгаа юм уу? Хөөрхөн охин гоё биетэй. Тэгвэл танилцчихаа шүү дээ. Тэгээ бүгдээрээ хамт зуслан явъя л да. Харин тийм ээ зөвшөөрөхөөрэй. Өө. Хаач чаа. Таньц манай багын найз. Миний найз охин. Сайн байна уу? Баяр магнаа. Чулуун цэцэг. Аа за. Би чи наа толгой дээр юу олон юм цуглуулад тавьчихсан юм бэ? Нэгээр нь дагнаж болдгоо юм уу? Харин өөрөө ч ойлгохгүй явна энийг. Малисан тийвэр хиймэл үс зааны хушуу алуурчны халаа таяг юу юм бэ? Биш нэг юм асуух гэсэн. Тэгээд ч дээ. Тэр Энжелийн хувцастай бүсгүй танай найз уу? Тийм шүү дээ манай найз охин. Танилцаж болох уу? Болно шүү дээ. Намайг тоох уу? Мэдэхгүй л дээ. Энжел. Хаяа энд нэг жоох уйтгартай байна. Би нэг сюрприз бэлдсэн байгаа. Тэр бол үнэхээр гайхалтай сайхан газар очно. Хоёулаа хамт явах уу? Явъя гэсэн шүү дээ. Цаашаа гуйчаад надад хүр. Үе хүүти. Утсыг авчихсан. Ямар тэнэг юм бэ хүний утас аваад ирлээ. Окей. Аваад ирээч. Ямар тэнэг юм бэ? За маа. Яа, энэ дээр чи айгүй нандин нандин зургнууд байгаа ус мусанд орж байгаа нууц нууц гоё гоё зургнууд. Өө харчихгүй яаваа. Найз охин уу те. Тийм шүү дээ танилц. Өнөөдөр үнэхээр гоё харагдаж байна. Баярлалаа. Нэр нь танилцъя л да. Баяр магнаа. Дэлгэрмаа. Ямар гоё нэртэй юм бэ? Үе. Аа. Чиний над духан дээр байгаа юм чинь арай өөр газар байх ёстой юу? Яна би буруу харчихсан уу? Ямар тэнэг юм бэ? Энэ одоо хаана байх ёстой юм болоо? За чи өөрөө аандаа ойлгоно. Биш. Жоох царай муутай юм биш үү? Энэ багны цаана нандин эрдэнэ байгаа. Охидуудаа! Та нарыг өнөөдөр үнэхээр гайхамшигтай сайхан газар аваачна. Та нар сэтгэл зүйн хувьд маш олон янзын сайхан сэтгэлийн кампыг авах болно. Бүгдээр явцгаах уу? Тийм үү, тэгээ л та гоё ямар гоё юм. Явцгаая. Дэлгэрмаа явах уу? Явъя. Би чамайг одоо үүнээс хойш газар гიშгүүлмээргүй байна. Яа. Үүрд чамайг би тэвэрмээр байна. Тэнэгтэй л да. Ямар тэнэг юм ёо тавь та. Танилцаад нэг минут болоогүй байж гэж өргөж мөргөж яваад гараас чи ганц барьчих л да гуйж штэ. За мэ мэ мэ. Биш ээ жигч өрөө бол. Хурдан гуй. ингээд аягүй сонирхолтой болчихдог байгаа зү тий. Тэгээ биш та хоёр байж л даа. Би нэг яриагаа дуусгачмаар байна шүү дээ. Йой. Ямар гоё юм бэ? Яа, бүр хэл нам ээдлээд юу ч хэлцэхгүй шүү дээ. Яа. Гоё юм аа. Ичигээд л дээ. Хөөе. Жог дөрвүүлээ хамарсан юм хийл дээ, ямар сонин юм бэ? Биш бүжиглээ. Тэгэл та тхөө. Энэ тухайд яагаад бодоогүй юм бэ нээрээ? Дөрвүүлээ гоё бүжиглээ. Уянгийн бүжиг. Хайр хайрыг хавчаар нэг л тас ширтэлцээд. Нэг нэг чанга тэврээд халуун энерги мэдрэлт бүжиглэнэ гэдэг хичнээн гайхамшигтай гэж. Тийм шүү дээ. Бүжгэнд үрж байна. Тас тэврэлтээ. Тэрцэн. Одоо бүжиглэ. Аа, наад чинь жоохон утгагүй юм шүү. Харин тийм ээ, онцгүй байна. Өш бүгдээрээ эсвэл диско дэл дөө. Тэгээ л да, диско бүжиг. Диско, диско, диско. Аймар гоё шүү дээ. Энийг хаана харлаа? Аймар хасан царай. Ой. Хоёулаа ямар нэгэн бүжгэн дээр таарч байгаагүй биз? Вэ өнөөдөр л анх удаа таарч байна. Аймар хасан царай, нэг дотно царай байна. Яг энд байгаад байна. Хаана таарлаа? За байж байгаа одоо байж. Аа! Осоо. Яасан? Нөгөө Facebook дээр байдаг Тайландын эмэгтэй ах байж тээ. Юу яриад байгаа юм? За арайч тий. Тийм юмтай зөрлүүлээд тахтай яа тий. Яа уучлаарай. Яса юу ч болоогүй хэлсэн шүү. Аймар шууд ороод ирэхээр л хэлчихлээ санаа. Гомдмоор юм бэ. Уучлаарай. Чи нэгнийхээ анхны хайрыг арай доромжилж байгаа юм шүү. Найз нь дотор санасан бодсон юм байхгүй, зүгээр сэтгэлийн хөдөлгөөнөөр л хэлчихлээ. За найзаагаа уучлах төхөө. За миний хайр хайр буруу юм болчихлоо. Уучлаарай, би чамаас Аймар сонин сонсч миний хайр суу. Өш за би ойлголоо. Өнөөдөр бүгдээ жоохон чөлөөтэй бай тхөө. Найз нь тайвшрыг баг мангаа бүгдээ авцгаая тхөө. Тэр Ямар Холливуудын баяр дээр байгаа шүү дээ. Энэ баг шүү ядаргаатай байсан. Аваа хайчи. Гоё. Йой. Суугаач хайраа. Ямар гоё байна тийм ээ хайраа. Яасан хайраа? Одоо наад багаа аваач. Юу гэсэн үг юм бэ хайраа? Багаа аваа хаячихсан байх чинь. Үгүй биш ээ, наад энэ бүтэн баг авчтай ингээд. Яагаад хүнээр тоглоод байгаа юм бэ? Багаа авчихсан гэдэг чинь. Маялаад байгаараа. Али цахилгаан нь хаана байдیں۔ Аваад өгье. Үгүй битгий гижиг хүргээд байл та. Юу ч алга халээ да. Бүр гижиг хүргээд. Тэр чигээр бүтэн баг биш үү дээ. Эндээ цахилгаантай. Аваач. За арайч дээ. Би багаа авчихсан яг өөрийнхөөрөө байгалаараа хөрхнөр байна. За 30-аад минут үнсэлцлээ. Тэр урмыг минь бодоод худлаа гэж хэллээ. За юу гэсэн? Багаа авчихсан гэдэг ах чинь. За авчхаа. За. За худлаа энийг авал да. Ёо юу? Ямар тэнэг юм бэ? Энэ чинь эмэгтэй хүний эмзэгхэн арьс шүү дээ. Ямар бяртай. Яа. Холдуулцаа. Аа. За үнсэлцээрэй. За заавал гарвал үнсэлцэнэ гэж юу байсан хүн ичиг айж юу. Дэлгэрмаа. Хоёулаа найл орчоод ирээ. За тэг. Гоё нөө. Ямар гоё би чинь. Найз залуу болчихлоо шүү дээ. Йоо хамаг би ярцаачлаа. Багийг ураач. Ингээ ураа цаанаас юу гарах юм бэ? Энэ багны цаана нандин эрдэнэ гэсэн юу вэ? Бараг намгийн мэдхийнээс аймаар юм байна шүү дээ. Аа. Мань ер нь явлаа. Хаач. Ганд орлоо. Яг чи. Номон шүүж ариулъя. Юу? Мэдээж нэг газраа л ариулна шүү дээ. Юугаа? За байж л да намайг бодоод байж л да найзаа. Үнсэлтэхгүй ч гэсэн тэврэлдээ сууч л да чи би бас боломж гарвал үгээ хэлчмээр. Ийм амьтныг хэн тэврэлдээд байж их юм бэ энэ чи? Э найзаагаа бодооч та байж л да. Үгүй. Ууж штэ. Хэзээ ч ийм үед найзыгаа бодмооргүй байна нээрээ. За. Эрүүл агаарт ингээ суух чи гоё юм штэ. Сайхан байна, сайхан. Юу баар сав аа? Яасан? Аймаар юм тохиолдсон. Яасан? Бүр маш том гай. Юу гэсэн үг? Би явлаа. Юу гэж байгаа юм бэ чи чинь? Нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгийнхээ төлөө гэж аа? Хэзээ ч нэг нь нийтийн төлөө байхааргүй. Чи ч гэсэн шууд явна. Чи ойлгохгүй байна. Чи бол бүр хэзээ ч ирэхгүй. Ахиж бид нартэй нөхөрлөгөөргүй явна чи бүр. Юу яриад? За сууцгаа. За охидуудаа сууцгаа. За. Йоо, өнөөдөр цэвэр агаар дээрс чинь нэг гоё цээж цэлмээд явчлаа. За одоо хоол бэлэн болсон. Дэлгэрмаа. Яасан бэ? Багаа авчихаа хөө. Та нар ч одоо ямар ядаргаатай багаа авчих гэдэг юм. Би багаа авцсан байгаагаараа байна. Үндсэн царай чи юм уу? Оо, үндсэн ч гişиг. Байгаа царай нь яасан? Явлаа. Хөө. Үгүй ээ. Юундаа маялаа тавлаа да. Үгүй чи ер нь явбал яв. Чи энд илүүдээд энд бүгдээрээ хос хосоороо байна. Аа. Хин жоохон нэ. Чи яагаад мөөрөөд унаваа? Мөөрөхөөс юм энд. Ямар сонин. За ер нь мань тасарлаа. Нас тасарч багтах юм байна чи. Хорвоо чи баяр магнаны цувтал болоогүй юу? Яаж вэ? Аа яа. Холиуны баярыг утгаар нь хийж юм аа. Харин тийм ээ. Аймар гоё газар ирчлээ. Яана завсаргүй 30 минут өрсөлдсөн шүү дээ. Үгүй хайраа. Миний хайр оо болоо гэр бүлийн нэг нь угаад нэг нь эрүүл байсан. Яаж вэ? За. Өнөөдөр холиуны баярын өдөр тийм ээ? Тийм. Би та нарт энэ газар устай холбоотой нэг түүх ярьж байгаа мэд үү? За. Манай урдуур урсж байгаа жижигхэн гол байгаас. Тий. Энийг чи амин гол гэдэг. Гараа өгдөө. Энэ тоглоом мэдэх үү? C C. Мэдэн цэцгэр үстэй дайр юм аа. Алтан загас амин голын мөнгөн загас түй түн боц түүний дараа ямар нэгэн хөшөө бол гуйвар. Амьсгаа аваач ой. Йоо. Хөөе хайраа би бас мэднэ штэ. Би штэ айгуу сайн тоглоно. За хоёулаа тоглоё. Хайраа тоглоё. Тоглооч. Хайран тоглооч. За тоглоё. Си си ма сэгсгэр үстэй дэлгэр маа за болоо. Юу гэсэн юм бэ? Наашаа хараад тоглолтоо. Ямар нэгэн хөшөө болно уу? Ээ за болоо за. Яагаад байгаа юм бэ? Эрт дээр цагт энэ амин голын хөвөөнд сэгсгэр үстэй дайрын гээд үзэсгэлэнтэй охин байж. Нутгийн бүх харц суул бүгдээрээ сэтгэл зүрхээ өгсөн. Хэнд нь зөвшөөрөөгүй. Хоёр залуу өс санаад шөнө дөлөөр гэрт нь ороод ийм том балиусаар хутгалаад алсан. Йоо ямар аймар юм бэ? Юу н аймар байгаа юм бэ чи? Ямар аймар юм бэ те? Чи ямар сонио баярлаж айд юм бэ? Мэдэхгүй яагаад юм бэ? Дэлгэрмаа охины үзэсгэлэн гоо царай нь алга болоод үзээний муухай чөтгөр шиг болоод яаж Ёо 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 ёо. Хүн яг анхаараад босоод ирэнгүүт орилчих юм. Йой зүрх амар гаргаач. Дайрын магаас муугаан зогсож идэг гэсэн чи. Аймшиг ирж цоош суугаа чи. Юу гэсэн үг анхаард байгаа шүү дээ. Йоо. Йоо ийм ч би үнэхээр гомдож байна. Нөгөө бүсгүй чинь модтой уул руу гараа авчиж. Нутгийн залуучууд чөтгөр болдын гинлээ гэд бөөнөр очиод бүчиж аваад нэг л зодоод хөлийг ингээ эргүүл. Йой. Аа ямар аймар юм бэ те? Чи аймар сонь намайг эзэмдэж яагаад ах юм. Гүйе надад нэг сонио онцгой санагдаад байна. Би явж амарлаа. Хүү хамгийн гоё санаа байна чи. Чукат хоёр дөрөвдүгээр гэрт амарна шүү сая. Эмэгтэй хүн харанхуй шөнө ганцаараа явах гээд хүргэж өгөөч. Үгүй. Хүргэсэн юм. Авч ирсэн нь хүргэж өгнө шүү дээ. Яаж Чи чи намайг өстө хоёр гар дээрээ өргөөд хорвоо дээр гიშгүүлэхгүй тэргээ донгосоод яасан бэ? Хүргэж өгөөч. Аа ямар гिच өдөр вэ нэр. За би ирэхгүй бол намайг юмыг аж битгий шалгаарай за юу. Замдаа яаж ч мэдэхээр байж шүү чи. Миний хайр чи ганцхан. Дугуй яваа. Йоо ямар аймар ширүү юм бэ? Тэгсэн чинь нөгөө чөтгөрийг чинь нутгийн анчин өвгөн би ална гэд буугаа бариад модтой уул очиж дайрмаа зөрж ирээд хоттой хананд нь ороод жижигхэн хурга барьж аваад тастаа. Яаж байгаа? Чи ямар сонин юм бэ? Энэ аймшиг юм ярьж штэ. Өдөн дээр мэр яриагүй штэ. Яач вэ? Яах юм вэ? Энэ чинь эргэж ирэхдээ айгаад байна гэдэг нь хүргээд ирлээ. Яаж наашаа ганцаараа ирэх юм бэ? Ийшээ явахдаа энэтэй тулдаад явлаа нээрээ. Яваа. Одоо чи тэгээ хаачих. Хүүшээ, одоо би буцаад явмаар байна. Намайг хүргэж өгөөч ээ. Хүргэж өгөө. Найз цаашаа явсаар л үүр цайчих юм байна л дээ надад. Хоёулаа ямар ч хийсэн ийшээ Яа. Одоо больё айгаад байна штэ. Үгүй яах вэ? Нэг аймаар хэсэл юм биш. Дэлгэрмаа хүүхний сүнс. Анчин өвгөний зээ охины бие шингээд гэрийнхэн гадаа ганцаараа. Сисима сэгсгэр үстэй дайраа. Тэр тэр тэр. Яава. Би энээс чамаас айгаад байна. Тийм үү? Йой. Ямар муугаа орилдог юм бэ? Сони айх юм а чи бүр. Яач вэ? Аймаар юм. Юу? Юу вэ? Аймаар юм гүстэй юм. Ийм араа шув шулуу хар үстэй тийм ягаан эмжээтэй цав цагаан бөмбөн дээл өмссөн туранхай жижигхэн аймаар царайтай. Миний царай хажууд юу ч биш. Аймаар юм явж байна. Аймаар. Энийг хараад харин цаашаа зугтчлаа. Юу ямар аймаар. Шулуун хар үстэй. Нөмгөн цагаан дээлтэй. Туранхай охин байна уу? Тийм билээ. Ёндоо. Яасан бэ? Холивны баяр дээр над руу хандраад байсан байхгүй юу? Би энэ газрыг заагаад өгсөн. Заяаны хань зам дээр гэж энэ шүү дээ. Яваа штэ. Мөнхөөгийн найз охинд байсан юм биш. Тийм байна. Йоо. Үе энэ Мөнхөө чи ямар бэлгийн хараагүй юм бэ? Аймаар царай муутай бүр аймаар. Миний хаж хажууд нь хамаагүй хараатай байна намайг сонгодог. Йоо, аймаар юм биш. Хүн айчхаар ер нь тасардаггүй юм байна. Йоо. Тэс хоол моол идэх юмсан тий. Одоо шорлог болж байгаа байлгүй. Тий. За үнэхээр аймаар. Жоохон аймаар газаргүй юу? Та нар те За на тэврээд ай. Намайг тэврээч. Сайн байцгаана уу? Оо сайн сайн. Би энэ газрын галчин байна. Аа. А хүн юм уу та? Аа хүн байна. Юунд дуртай юм? Хүн байна. Йоо, тэгэхдээ аймаар байна. Мод хэрэгтэй бол хэлээрэй. Би хагалаад өгнө шүү. За. Хөө яхаа нэг ёо ёо. Зүгээр л эргээ хараач тий. Юу ус байна уу ахаа? Байгаа. Аваад ирээч. Би охиноороо явуулъя. Охин чи арай энд биш үстэй. Биш. Биш ээ. Миний охин ийм царай муутай биш. Яа, тэгэхээр чи юу гэсэн үг вэ? Йоо, надаас аймаар аймаар царайтай хүмүүс яагаад энэгээр яваад байна? Йоо ёо. Я яас эвгүй бол явчих. Харин тийм ээ. Дотор хүүт дагаад Аймаар сонин болчихлоо шүү. Ёо ёо. Йоо. Ямар мэдрэл муутай. Чимээ мэмээ дээр суугаад чим чим. Чи ч одоо хүнээс айд юм уу? Хүн чамаас айна уу гэхээр чи ч одоо Би ч аймаар айдсан шүү юм. Дугуй дугуй дугуй. Яасан? Гачин сонин охинтой даралтлаа. Яасан? Ингээл байж байгаа ингээл дуудах. Яваад ч гасгүй болчих юм. Нөгөө талд нь энийг зогсоо. Дор нь барина. Найз туслах уу яах юм уу? Энэ одоо намайг Усэйн Болт гэж бодоод байгаа юм байх даа. Нэг шүг дуугарахгүй дуугарнаа чамайг заяа. Йоо. Юу болоо явчихваа. Ер нь ингэсгэн хөдлөөл яасан хэдүүлээ. Тэгээ тэгээ аймаар байна. Явах уу? Үгүй яаж явах юм бэ? Харин тийм сонин байгаад байна. Хамаг би бүр зар сэхэгээл явчлаа. Тэгээ ийшээ буцаж явахдаа энийг ахиад ингээд тэврээд. Йоо, сонин нуруугаар хүү дөргөө явчих чи юу вэ? Яа зарцаагаад байна. Харин тийм ээ. Ард нэг юм яваад байгаа мэдрэмж төрж ийн үгүй юу? Харин тийм ээ. Нэг чихүүц дөрөө явчих чи. Чамаас айж магадгүй чи эргээд хар даа хөө. Я би оо явж гинэ явж гинэ явж гинэ. Юу юм бэ? Юу юм бэ? Хар даа. За байж байгаарай. 1 2 3 сап сап бан. Юу вэ? Юу вэ? Сүги. Аа? Биш ээ, чи нэг мөнгөгийн найз охин байж тээ. Аа. Үгүй наач хүн байж тээ. Хүш энэ галчин охин юм биш үсттэй. Ус загсан яасан бол? Хүүе. Хөөй. Хүүхээ. Яа таам бэ? Өх хөөх миний энэ мөнгө чи бүр сонголт муутай байна. Дүлийн охинд дурлачихсан байж тээ. Тийм биш. Ямар тэнэг юм бэ? Йоо. Биш энийг л биш байна. Хүнтэй чи юм ярьж болдог. Энэ хүүхэнтэй юм ярихгүй байна уу? Йоо. Яасан? Нэг шүд дуугарахгүй. Сая тийшээ явчлаа шүү дээ. Нөгөө охин ч нүү? Ингээ. Чи одоо ямар учиртай бай? Биш энэ маань ер нь юу хөөгөөд яваад байна? Харин тийм. Хой хөгжилтэй байя. Тэгэл та. Хой дуу муу. Тэг тэг тэг. Мамуна хашир манай тойлоо тоглоё. Аа ээж хоёрыг атсан тоглоо би. Ой, Яасан би? Чи хүүхдийн дууг аймшиг руу оруулаад байна чи. Харин аажгаар миний хоолой ингэ сонин гараад байна тийм ээ. Яг ингээд энэгээр сонссон чи уг нь ч бас эвгүй ч юм уу? Эвгүй байна. Мамуна аймар юм байна. Тийм байна. Маму нашир манай тойлоо тоглоё. Ээж Аа Наа чи аймар байна юу? Гоё дуулдаг юм байна. Ус захисан юм биш үү? Энэ ардлын чи хараавгаа захисан байх би захиагүй юу. Ээж. Йоо ёо. Амтан унтаж амармаар байна. Йоо энэ үсээ яаж үлээгээд байгаа юм бэ ёо. Үүрд хамт байгаач. Чамаас би салахгүй. Уучлаарай. Ойлоо. Нэг юм асууж болох уу? Өөрөө дээрээ эгчтэй ч юм уу эсвэл доороо эмэгтэй дүү мүү байгаа юу? Байхгүй. За. Айлын ганц. Өө зайлвал. Ээ яа. Юу иш. Өнөөдрийг л даван туулна шүү хоёр. Ямар Ойрхон сууя. Ямар аймар аймар. Юу вэ явцгаая. Ямар муухай бүр айгаад. Яагаад байгаа? Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ энэ үсээ яагаад байгаа юм бэ? Хүүшээ тэр үсээ. Яагаад байгаа юм бэ? Али ер нь намайг тэврээ. Тэгье хайраа. Чи миний бамбаа. Чи миний баатар. Өнөөдрийг даван туулах хэрэгтэй шүү. За намайг тэврээд айл та. Миний бие муудаад байна. Чи яасан муухай юм бэ? Хамтдаа айл та. Йоо. Явъя. Оо энэ хоёр ч бүр учир болцсон юм чи. Олохоос өөр ямар ч арга алга. Энэнээс юу ч айн. Би бие ойлгосон бид хоёр ёо. Шал дэв юм хойсгоо хөдөлсөн байна. Надаас зугтаад явсаар хадны ингээ хангал руу яваад очихгүй. Юу? Хадны хангал руу. Тэр араас нь харж байхгүй. Тэр ард чимээг харахаар нэрийг харж байна. Хүүхдээ хөлсөн сууж. Их хөөрхөн хүүхдтэй юм байна уу? Энд амьдардаг юм шиг байна. Хүүхдтэй юм шиг. Хүүе. Яасан? Тэгвэл тэр охин чи галчин охин. Хоёр охин нааш хүн ч юм шиг хүүр ч юм шиг мэдэгдэхгүй яваад мэнүсээ. Наашаа. Айж. Ямар галч? Энэ амралтын газрын чинь галчин нь хоёр охинтой юм шүү. Та нар ч одоо юу балайраад байгаа юм бэ? Энэ амралтын газрын галч чинь жилийн өмнө охинтойгоо шатаа хүчсэн. Мамуна хашир манай тойлоо Зона. тоглоё. Хүүш. Энэ хоёроос энэ дууны үгийг бичиж авъя. Хүүе хайраа. Яах юм бэ? Чи тухайн хуйлтаа ярьж байхад муухай дуугаар Оо за өнгөрч. яасан. Хөөш. Хор хог болчлоо. Явж идэцгээе. Дэлгэр ба. Хоёулаа явж шээе. Найз шээж гинөө. Явъя.. Баахан ажил бол очоод охидуудаа хий явж тэрийг маш. Та хоёр хач байж. Ямар үүсгөө өдөр вэ надад чи. Хүнтэй ч нэг таван үг сольж чи одоо яах гээд байгаа юм? Аа? Дараад л дуудах юм тэгэл. Одоо наад холивны баяр баяраа орхил доо. Жаахан хэдүүлээ танилцаа сууя тэхүү. Хүй. Хинэ? Хүш. Хүүхэ. Ох, бүр мод руу авирчлаа. Өө ингээ мод дамжаа явчих юм уу? Хөө нөгөө хүүхэн чи бүр нисээ юу? Бачаа!